Байна уу? Хүй, найзаа, чи Солонгос явах хэвээрээ үстэй. Найзаа, Солонгос явах хэвээрээ. Тийм үү? Би бас явахар болчлоо шүү дээ. Тийм үү? Чи бас Солонгос явахар болсон юм уу? Тэгвэл хамт сурна гэсэн үг шүү дээ, тэ? Йоо, ямар гоё юм бэ? Харин тийм ээ. Чи ямар хүнээр виза гаргуулж зуучлуулж байгаа? Би нэг газар олсон, гайгүй найдвартай юм шиг билээ. Чи харин ямар хүнээр гаргуулж байгаа? Би ажлынхаа менежерээр гаргуулж байгаа. Менежерээ. Наа хүн чинь тэгээ яг баталгаатай юм уу? Үү, бүр ярилтгүй, бүр найдвартай сайн хүн байгаа за юу. Тэгээд танай наад газар чинь найдваргүй болчвол надад хэлээрэй за юу. Би чамайг менежертэй хэлээд өгье. 안녕하세요. 저속해 보이지만 너한테 노는 여자. 그 대화 가르사. 나를 내워 사랑스러워 그래 너? 그걸 너 그것도 못하게 가요. 에이 에이 오빠 강남 스타일. 웃지 마. За, найз нь явах хэрэгтэй болчлоо. Дараа ирээ за. Яасан менежерээ? За, яасан миний дөө? Ядарч гин үү? Үгүй, чамайг харахаар бүр миний дүүтэй л адилхан санагдаад байх юм. Өнөөдөр амархан юм уу? Үгүй, би чинь нөгөө нэг одоо ажлаа сайн хийгээд мөнгө сайн олохгүй бол болохгүй шүү дээ. Удахгүй нөгөө нэг Солонгосын виз минь гарах чинь бараг сар хүрэхгүй хугацаа үлдчихлээ. Тийм. Ах нь бас хичээж байгаа шүү тэр виз гаргах гэж. Хоёулаа юу яа л та? Чиний наа баяртай мөчийг чинь тохиолдуулаа сайхан пиво уух уу? Аа? Эсвэл ганц татчих юм уу? Үгүй. Яг менежер. Тийм Ах нь менежер. Нохой шиг зүтгэж байгаа шүү дээ миний дөө. Үзмээ. Энэ виз гарна гэдэг чинь бас амаргүй ажил шүү дээ. Тийм биз дээ. Бас тэгээ ганц мөнгөн дээр бас ганц зохицуулах ажил биш гэдгийг ойлгож байгаа үстэй. Ойлгож байгаа. Тийм шүү. Ах нь бас чамаас урьдчилгаан энэ тэр аваагүй. Тийм үстэй. Миний дүү. Урьдчилгаан аваагүй үстэй. Ах нь бас чадлаараа л зүтгэж штэ. Тийм биз дээ. Мөнгө төгрөг цуглуулж байгаа үстэй. Цуглуулж байгаа. Надад энд 10 сар ажилласан цалин бүгд байгаа. Би нэг ч төгрөг үрээгүй байгаа. Сайн байна. Маргааш мөнгө авчирч өгнө шүү. За юу. Хөөх штэ. Маргааш гэхдээ хоёулаа маргааш болтол өнөөдөр сайхан тийм. Сайн уу ахаа. За, яасан миний дүү? Виз нь гарцсан аа? Явах гал. Өө тий, виз гарцсан. Тэгээд өнөр дүү нисгээл гэж энэ. Оо за, ашиг. Харж байна. Энэ дүү. Энэ дүү одоо сарын дараа явах гэж байна. За, дүү ч өстө азтай байна даа. Бас зөв үнэ олсон байх шүү. За. За, аханд одоо тэ. Ах нь ажилтай. Үнэхээр их баярлалаа ахаа. За, баярлалаа ахаа, баяртай. Эхнээсээ ингээл яваа л штэ. Гоё юм аа. Би бас Солонгос явж ирээд таны ачийг заавал хариулнаа. Мацаад ах. Хөөрхөн. Ядарч ийн юм дөө. Баярлалаа. Би өнөөдөр чи ингээд хараад амарч та одоо орой болчих. Энд жоохон байж байхгүй юм. Яах юм бэ? За. Оо, айда хүний миний ого. Йоо, та энд юу хийж байгаа юм бэ? Би таныг ажил дээр битгий ирж гэж хэлээ сте. За. Гадаа харанхуй болсон байна. Миний охин тосгүй бол ганцаараа айш. Йоо, ямар ичмээр юм бэ? Алив явъя. Ямар охиноо тосгүй бол болох амьдрал хаяа хэцүү байгаа. Хөө. Миний охин ажилдаа явахдаа нэг сайхан цай уугаад явах уу? Аав нь ороод нэг сайхан цай чанаадах. Та яах гэж согтуу манай ажил дээр очиод идэм дээ? Дандаа хүнд гай болж явах юм. Та хэрвээ архитаар суухгүй олигтойхон байдаг байсан бол би юугээд 10 жилээ төгсчөөд одоо ингээ ажил төрөл хийгээ явж байгаа вэ? Аав нь охиндоо бас нэг нэмэр болох гээд хэдэн төгрөг хурааж байгаа. Миний охин битгий уурлал та. Йоо, юу мөнгө төгрөг вэ? Өөрийгөө яа гэж ийж хаагур юу хийгээ яваад идэм? Зүгээр гэртээ санаа амар байж лээ л да. Хүний санаа зовоочихын дээрэс нь. Хан жоох сайн ажилламаар шүү за юу. Одоо энэ өчигдрийн энэ нэг зөөгч охин биш үү? Энэ өнөөдөр мөнгө авчирч өгнө. Одоо хоёулаа мөнгийг аваад айлна. Ах нь нөгөө нэг хувийг өгнө за юу. Одоо тэр охин бол амархан ар гэр мөрийн дадлаа зүдлээ байхгүй тэнэг хөдөөний охин. За юу. Чи одоо яг иймэрхүү асуудал авахгүй Солонгос явах мөрөөдөлтэй тэгээ ийм нэг тэнэг нүдэн сохорсон ийм хэдэн малнуудыг олох хэрэгтэй байхгүй. Холио юу лээ? Малчин байхгүй. <laughs> Сайн ажиллана шүү мэдүү. Жаргуугаад нөө. Аа? Ойлголоо. Чи шүү одоо ихэс нэгэн зайл хичээнэ. За юу. Тэр чи ороо. Йоо за яасан ахын дөө. <laughs> Мөнгө авчирсан уу? Энэ харин онгоц нь хойшилсан гэсэн те. Тэгээ өнөөдөр орой нисэж байгаа. За. Яасан байх дөө? Чи буруу ойлголоод байгаа байхгүй юу? Үзмээ. Үзмээ. Яаж ч нахан дөө? Үзмээ. Тэр залуу чи. Хөө найзаа, чи энд юу вэ уйл сууж байгаа юм бэ? Яац юм? Би чамайг задлахаар ч мөр сандраа хар урдаараа гүйж ирлээ штэ. Яаж вэ? Би гулигтуулчлаа. Манай нөгөө менежер намайг Солонгос руу гаргаж өгнө гэсэн шал худлаа байсан байна. <gasps> Яана, би чамд хэлсэн штэ. Яг гэж тийм тодорхойгүй уян хүнд итгэж байгаа юм бэ? Тэгээ яас мөнгө төгрөг хамаг юмаа цалилуулсан уу? Азаар мөнгө өгөхөөс өмнө л мэдлээ. Хэрвээ мөнгө өгсөн байсан бол үдид амиа хорлосон байхгүй юу? Тэнхтэй дээ муу ёр түү түү. Би одоо яах вэ? Яах юу вэ? Арга нь олдоо штэ. Найзынх нь виз гарчихсан шүү. <gasps> Яаж ийм хурдан уу? Найз нь Global Line-д хандсан юм аа. Эднийх чинь заяо Солонгосын хувийн болон их дээд сургууль руу хэлний бэлтгэл, бакалавр, магистр, доктор зуучлаг гэхгүй юу? Тэгээ бүр 20 гаруй их дээд сургуулиудад оюутан зуучлаг үйл ажиллагаа явуулдаг. Гэхдээ одоо найз нь ямар ч хувь хүн байгууллагад итгэж чадахгүй байхаа. Минийх гарсан байж тээ. Тэгэхээр чинийх гарна л гэсэн үг. Эднийх чинь бүр тасралтгүй 10 гаруй жил үйл ажиллагаа явуулж байгаа. Эмнэлгийн, албан ажлын, бизнесийн, сургалтын ингээд бүх төрлийн визээр дагнаж ажилласан газар байхгүй юу? За тэгвэл наад руу чинь л очъё. Хаана хэдий? Натур тугийн баруун тал зам дагуу UB Tower Plaza офисын 13 давхарт. Найз нь ер нь хамт явах уу? Тэгэл та. За. Юу уйлд суух. Миний охин! Би таныг ирэхгүй л юм байх гэж бодлоо. Аа, манай охин дээрээ ирэлгүй яах вэ? Намайг танд муухай үг хэлж гомдоодог байсан бол уучлаарай. Өө, зүгээрээ миний охин, зүгээр. Аав нь охиндоо энэ цоглуулсан хэдэн төгрөг авчирсан. Миний охин очиод хэрэгтэй юмдаа зарцуулаарай заа юу. Юу их мөнгө вэ аава? Таны өөрөө эргэлгүй яасан юм бэ? Аав нь зүгээрээ, аав нь нутагтай байгаа хүн яавал гэж дээ. За, миний охин битгий уйл. Аав нь охиндоо хайртай шүү. Хайртай шүү аава. За. Онгоц хөдлөлөө. Хоёлаа дотогшоо оръё.